Тэгш сайхан магнаанда талархлын медаль шаргуулсан тунгалаг хархан нүдэрээ толгодын ориг ширтсэн төөсөн бүнжихэндээ төрлийн удмаатад тутгсан тойрог дугуй самсаанда тоолоод баймаар гуурстай том цагаан шүдэндээ тормол цогцсон тэмдэгтээ талх ирүүний хоорондоо төө шахам зайтай төвгөр өндөр сэрвэнээсээ туушин сайхан шанхтай тулгуу залгаа хүзүүндээ тансаг ганган дэлтэй тураг тэгшхэн нуруунда тарга твэргэн илтгсэн туулай хөөрхөн зоондоо толгор хотхор оноотой тэгш дөрвөн мөчөндөө тосон чүмгэн бүрэлцэн төвгөр хоёр өвдгөндөө тамиртай гэдгээ баталсан дахин хоёр борвиндоо туйлын хурднаа харуулсан туйрат дөрвөн саганда толин дөрвөн хумстай туглаж асгарсан сүүлэндээ тусгай нарийн хялгастай том ханхар цээжэндээ талыг тулах тэнхээтэй тунгалаг шингэн хөлсөндөө тосоод авмаар тусалтай торох шиг нэмгэн арсанда тохирсон зөөлөн хөөвөртэй 5 метр хүн хөгдсөн талын сайхан адуу минь 5 эрдний төрөнд таалуулж эхлэн бишрүүлсэн танан цагаан өргөөний төв хойморт залагдсан дахин эрдний угшилтай талын сайхан адууга татлаж тэрлэж магтлаа төм төмээр нь үржүүлж тоймгүй олон болгоороо тэнгэрийн янсан бурхан минь ээ. Захис таялгуу язгуур урлагийн хамтлагийн уран бүтээлчид Тэмэн сүргийн магтаал гэдэг энэ магтаалыг хэлэх гэж байна. За энэ магтаалыг бол одоогоос 50 жилийн өмнө 1976 онд аймгийн соёлын ордны уран бүтээлч одоо ардын жүжигчин Цэйнгийн цэрэн дор шүлгийг зохиож соёлын ордны хөгжмийн багш байсан сүрэнгийн чулуун дарж аялгууг нь бүтээсэн ийм магтаал юм аа. Энэ магтаал ингээд 50 жилийн туршид манай говь нутагт хэлэгдсээр өнөөдрийг хүрэж одоо Захис аялгау хамтлагийн уран бүтээлчд бид хэлэх гэж байна.
зүгээс цуглан ирсэн уран орших дуутай удам цалгаа эвэртэй ухаан улаан зүстэй урамдхан уулын буг шиг цовж ирж барагдахгүй цуглаж ирж гүцэхгүй үхэр сүргүүд минь 10 зүг 8 талаас хуран цуглагч дэлгэрээдэл автасан хааны минь авлан хөөж ирсэн алтай нутгаа тавирдаг хангай нутгаар бэлчдэг хандгай бугын сүртэй сүрж явхлан сайтай сүүсэлэр өтгөн жалгын жаврыг хааж хөвтдөг чатгаар тастыг айлгаж хөдөг цагаан бараан зүстэй хүрэн халтар хай нэг сарлгууд минь 10 зүг 8 талаас хуран цуглагч дэлгэрээдэл зүүн талаар нь дүүрэн зүс улаан өнгөтэй сэлмэн хурц эвэртэй шингэн урт сүултэй үнэнхтэй шарууд үржил сайтай үнэнүүд зэлэнд байсан бируудууд жижиг хөрхөн тугалууд тал уулыг хөргсөн үхэр их сүргийн маань боён хишгэн дэлгэрээгээ хурай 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 Жаврын үзүүрөө ярч цаг наашилхаа цэлмэг шөнийн од шиг төлөөр сүрэг байжна Унгайл гоцохроо шихнээ алтан тацаад охонор малчны хот таван эрдэнийн Ханин сүргэ махтая хараагатаа шимгэлсэн хонхор дүүрэн бяллагсан хонгор сүмэлтэлсэн хормог тархан дэлгэрсэн хорж готолдоо хурцстой хондан цагаа ханнуудаа хоргол дэлхийн үйдэн хуурай буусан бацаасан хожирсүү бэлдсэн хадлан болтоо бэлдсэн халуусан дулаа гэвтэртэй хөрүүн нахын тусгаатай уутгсны бэлтгэлтэй усан хөлдөхгүй худагтай ангаах юм жижүүртэй арчлах юм жижүүртэй хөвн зөөлнөөс Сара хөрслөг зузаа нарсараа хөлдөө түүхийн нэтэрэ бэлэн сайхан эдүүлж бэлтгэлийн бүлгэлгөө бидүүлж бид өхнөө хангатаа халуу дуургийн сүлтэй гавтгай дөрвөлжин хууцтай гашрамалчин эзэнтэй ойр холын бэлчээртэй аваа толгой төргсөн тавар төвөр хэлсэн тарай тэрэ жаргалсан тарга Күчин жахилсан тансаг баян сүрэг юм хотол дөмнөө баяжуулаад л байдаг хонин сүрэг маань хорогдолоогүй том хөрөх болтугай Гартай малаг зүстэй ганган хэнзэр маягтай хонин тантай хотонд бараатай сэлэн хадан нэмэртэй сэдэн босоож ихтэй сэрлэн цаваа байдалтай шингэн нарийн дуутай өөрөксөө аримтай ихэр голдуу ишгэлдэг сувд эрдэн шиг ноолуртай шуурхай хөнгөн хөдөлгөөнтэй асах хадан дайрамтгай амттай урамлыг шилэмдгээ дулаан хашаанд байрлсан тансаг баян сүрэг юм аа.